Би ерөнхий утгаараа энхүүр гүшүүний хэлсэн саналыг дэмжиж энэ улсын төсөв гүйцэтгэл бүгд хяналттай байх ёстой. Хууль зөрчсөн энэ үйлдэлүүд хариуцлагатай байх ёстой гэсэн санаагаар үг хэлж байгаа юм аа. Төрөн болгон туяа дарга маш чухал асуулт асуусан. Тэгээ би 1.80 гэж хэлжсэн. Энэ тоогоо би өсөө яарлаа. Өнгөрсөн жил аудитын байгууллагаас Монгол улсын аудитын дээд байгууллагаас 1.680 төгрөгний зөрчилд хууль хяналтын байгууллага шилжүүлсэн гэж байна. Энэ тавьсан акт биш. Нийт одоо зөрчлийн хэмжээ нь бүр 24.80 ганцхан жилийн хэмжээгэр шүү. Тэгээд 1.680 төгрөгний зөрчлийг хууль хяналтын байгууллага буюу улсын ерхий прокурор шилжүүлсэн баг. Энэ бол бүр аимшигтай тоо. Тэгээд бид энэ төрийн аудитын дээд байгууллагынхаа энэ тавьж байгаа актууд за тэгээд шилжүүлж байгаа асуудлууд энэ бүх зүйлийг анхаарч хийж шийдвэрлж хэрэгжүүлж хариуцлага тооцож хийж энэ улс авилгатай тэмцэх чиглэлээр ахиц гаргах юм байна лээ. Тэгэхээр би болгон туяа даргаыг нэгэнт энэ асуудлаа хүнсний хувьд бас энэ асуудалд их хурлын дэд даргаын хувьд бас анхаарал хандуулж өгөөрэй. Бүгдээрээ бас энэ аудитын байгууллагын үйл ажиллагааг үр дүнтэй болгох их найдаар яригдж байгаа энэ зөрчил төлбөрийн асуудлыг гарахгүй байх. Хууль завхруулсан хулгай хийсэн хүмүүст хариуцлага тооцох чиглэлээр ажиллах цаг болцсон. Энэ дохио өгж байгаа том сигнал байна шүү гэж хэлээ. За тэгээ би ер нь сайн зориг гишүүний нөгөө асуулан дээр дарцсан болохоор яг асуулт асуухах гэж бодоод дагаад конопод дарцсаг зүвдлөө. Тэгээд энэ архитан согтуурхтай тэмцэх сан дээр одоогор 7 тэрбум орчим төгрөг хөрөнгөлөгдөд байна. Энэ их цагаа олсон зүв зүйтэй сайн ажил болсон байнлээ. Тэг өнөөдөр Монгол улсад үйлдвэрлэгдэж байгаа архи болгоноос нэг 80 төгрөг энэ сан руу орж байна. За архи үйлдвэрлэгчд маань ажиллаа бас их сайн хийж ингээд санд бол нэлээ их хэмжээний мөнгө хөрөнгөлөгдсөн байгаа. Тэг ажил аваа сангийнхаа хурлыг хийсэн. За сангийнхаа удирдах бүрэлдэхүүн дандаа энэ хувийн хөвшөөл үйлдвэрлэгчд за сэтгэс наркологийн чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа энэ байгууллагуудын төлөөллийг оролцуулсан. Тэгээ нэг төлөвлөгөө орж ирснийг дахиж ярья. Яг таны ярьж байгаа наргитан согтууралтай тэмцэх энэ донтолт төрөл бүрийн донтолт масууруулах бодис юм болоод бусад бүх төрлийн донтолт энэ зүйлтэй тэмцэх яг бодиттой ажил хийж хэрэгжүүлье гэдэг санал гаргаад дахиад эргэж хүмүүсээ яг бүрэлдэхүүнээ дахиж шинчилээд тодорхой саналууд үр дүнгээ өгөө дараа нь үр дүнгийн тооцох болцоотой ийм саналуудыг оруулж ирье гэдэг энэ сангийнхаа урлыг түр хойшлуулсан байгаа. За төрүүжил бас энэ сангийн шугамар хийгдсэн ажлуудын төлбөр гүйцэтгэл гараагүй байгаа гэдгийг танд хэлье. За баярлалаа.